Сайн байцгаана уу? Миний нэр Баярмаа. Архангай аймгийн Назар чуулганд үйлчилдэг. Би та бүхэндээ өөрийн дуртай ишлэлээ хуваалцъя. Бүү айхтан, учир нь би чамайг аварсан. Би чамайг нэрээр чинь дуудсан. Чи бол минийх. Чамайг ус гатлахад би чамтай хамт байна. Голоор туулахдаа чи живэхгүй. Гал дундуур явсан ч чи түлэгдэхгүй, дүлэн ч чамайг шатаахгүй. Исая 43-ын 1 2 дугаар эшлэл. Яагаад би энэ ишлэлд дуртай вэ гэхээр миний амьдралын итгэлийн амьдралын бүхэл цаг үед надтай хамт байж намайг түшиж, дэмжиж, тулж, зааварчилж ирсэн тэр бурхан надад хайртай, хэзээ ч хаяхгүй, хэзээ ч орхихгүй гэдэг энэ гайхамшигтай хүчтэй үг нь намайг өнөөдрийг хүртэл итгэлээ сахин явахад тусалсан юм аа. Бүгдээрээ Библиэ уншицгаая.